Нийслэлийн мэрэгжлийн яам тийгдрээс Улаанбаатар хотод үйлдэж байгаа явуулж байгаа эмийн үйлдвэрүүдэд болон эмийн сангуудад шалгалт хийсэн байна. Шалгалтын нийт 31 байгууллаг хамрагдсан байна. Шалгалтын явцад 15 эмийн санд пенобарбитал ин хөдөлгөөлөгдөж байсан тогтоогдсон бол шалгалтанд хамрагдсан эмийн жор бичлэлийн 45 орчим хувь нь алдаатай гэж хэлсэн байжээ. Монсын эмийн санд хөдөлгөөлөгдөж байсан эмэнд баг насны 16 хүүхэд хорсон явцад хямрал шалгалтын болон эрүүл мэндийн салбарыг хөдөлгөөнд оруулаад байна. Өчигдөр шударга хөрсөлтөө хэрэгжүүлж байгаа газрынхан Монсын эмийн сангуудад шалгалт хийж зарим эмийн сангуудыг таслах хүртэл арга хэмжээ авсан бол мөн хоёр өдрийн өмнөөс эхлэн нийслэлийн мэрэгжлийн хямцын газрынхан нийслэл үйл ажиллагаа явуулж байгаа 31 эмийн санд шалгалт хийжээ. Хэдийгээр эмэнд хорсон явдал ганц эмийн санчийн буруутай үйлчлэл гэдгээр тогтоогдож байгаа ч Монсын эмийн сангаар хөдөлгөөлөгдөж байсан Сэнэ Барбитал эмэн Монгол улсын эмийн бүртэл бүтэндээгүй юм байжээ. За эмийн хасан авалт шийдвэрийг болов хайн хавтагдсан болсон асуудлаас илүүт хэлбэл Монгол улсын эмийн бүтэц бүтэцлэн багтсан тодорхойгоор багтсан. Бидний яамны хавтагд хэвшээ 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 Бидгээр энэ тавчи хайхрамжгүй байдлаас баг насны хүүхдүүд эрүүл мэндээр хохирол үүсэж байгаа боловч эрүүл мэндийн яам хяналт шалгалтын байгууллагуудын ажиллах тул хийсэнч энэ байдал хүлээхийг үгүйсэхгүй. Хяналт шалгалтаар ийм хангамжийн байгууллагууд нь Монгол улсын эмийн бүтэц бүтэцтэйгүй хэрэглэх хүчинтэй хавцлаа цоврол үйлдвэрлэгч тодорхойгүй буюу стандартын шаардлага хангаагүй эмийн үйлдвэрийн нэг эмнэлгийн хэрэгслээр үйлчлэдэг болохын тогтолцоо. Мөн энэ удаагийн шалгалтын явцад илэрсэн өөр нэг насаар зөрчлөн эмийн жор бичлэгийг алдаатай бичдэг байдал илэрчээ. Манай улсын тухайд импортоор орж иж байгаа юмүүдэд эмийн бүртгэлийг заавал хийдэг нь харин дотоодын үйлдвэрүүдийн юмүүдийг бүртгэлтэй дотоодын үйлдвэрүүдэд дэмжих 20 гаруй үйлдвэрийн олон нийт төрлийн юмуд байдаг нь бүртгэлийн явцад удаашруулдаг гэсэн хоёр шалтгааны улмаас бүртгэлийн ажилтаа хойр ханддаг байна. Нийслэлийн мэрэгжлийн хямцын гадраас одоогоор зах зээл тодлаалдагдж байгаа 70 гаруй мянган пенобарбитал эмийг эргүүлэн